үнэн гэдэг худгийн роль тавьдж байдаг юм. Энэ үгийг эртний грекийн их сэтгэгч Демокрит хэлж байжээ. Эртний домогт өгүүлснээр үнэн худал хоёр нэг удаа уулзаж гэн. Худал өнөөдөр сайхан тогтун өдөр байна хэмээн үннээр хэлж гэн. Үнэн эргэн тойрноо ажин харуул үнэхээр л сайхан өдөр болжээ. Нэгэн хотын дэргэд ирэх үртлээн тед хамтдаан их удаан алхажээ. Худал энэ хотгийн ус их сайхан бүлээхэн байна. Хамтдаа усанд орё хэмээн дахин үннээр хэлв. Үнэн эргэлзэнгүйгээр хотгийн усанд гараан дурж үзвэл үнэхээр л бүлээхэн сайхан байв. Тэд хувцаан таачин хамтдаа хотгийн усанд болгочээ. Тэгтэл худал уснаас гинтхэн гараад үннийн хувцсыг өмсөж зогтчихжээ. Уурал жилгэнсэн үнэн араас нь ухасхийн гарч худлаас хувцаан булан авахар хөөв. Гэвч шармайн үцгэн үннийг харсан хүмүүс түн туслах нь бүхэл хорсож жигшиж ичгүүртэйгээр нүүр буруулцгааж байв. Хөөрхийн үнэн худагтаан буцан орж ичгүүртэй нүцгэн бие нуухолов. Тэр цагаас хойш худал хорвоо ертөнцөөр үннийн хувцсыг өмсөн явж нүцгэн үннийг харах дургүй хүмүүсийн хүсэл дүрдэн нийцдэг болжээ. Энд бой зург нь 1896-д энхүү томгоор сэтгэлэн Францын сураач Шан Лион Жиромийн хүн төрөлхтний шийдэхээр ташуур барин худгаас гарч ирж буй нүцгэн үнэн хэмээх нэртэйгээр зурсан алдарт зураг юм. Эртний энэ томог энд цагт амилсан түүх ийм буюу худын ярал тэмдэх нүцгэн үнэнтэй одоо та бүхнийг танилцуулъя. Зарим хүмүүс зарим ламдар нисч байна. Яаж нисээд байна? Бодохгүй би юу штэ дээ. Нисэх бол. Ниссээр байгаа бүр гэрлийн хуртарч би явж магадгүй. Тодхой газар дээр цөлд очиод хүмүүсийг харуулж байгаа бороо оруулчихч байт юм уу? Иймэрхүү шил үзүүлэх бол одоо нэг удахгүй монголчуудын хувьд ердийн зүйл шүү дээ. Тэр нь бол настрита усын дүндээр үдээдэг удахгүй тийм бол. Гэхдээ энэ чинь угаасаа яг нэг цаг нь ирсэн зүйл аахгүй юу? Ийч хэл гэдэг бол үнэхээр бидний 70-80 жилийн өмнө бол асуудал биш байсан баг. Бүр 50-60 жилийн өмнө манай энэтхэд бол бороо оруулдаг хөгшин цоч байж байсан. Артем иргэн бандит гэдэг гайхамшиг үзүүлсэн хүн байж байсан. Энэ бол худалд хууртаж хувцсан булаалгаад худгийн ярилд хэвдэж буй туйлын үнэн. Бурхны шашинд янгуух үнэн, туйлын үнэн гэж хоёр үннийг номлодог бол туйлын үнэн нь ич хэдийн ухаан буюу хоосон чанар болно. Хоосон чанарыг онсон бэлэг оюун энэ биеэрээ нисэх гихмэт эгэл хүний санаа савнд багтамгүй ич хэдийг бүтээдэг. Харин тэр эгэл хүний санаа савнд багтамгүй ич хэдийн тухай одоогийн манай бурхны шашны номлоочд огт ярьдаггүй. Огт ярьдгүйгээр барахгүй чанга хэсрийг цаг ямагт номлодог. Учир нь тэд бол үннийг хуурч худагт үлдээгээд хувцсыг нь булан өмссөн худал тул нүцгэн үннийг харах дургүй хүмүүсийн хүсэл дүрдэн нийцэх зүйлийг л олж хийдэг. Тухайлбал энэ матер. Бясалгал гэдэг маань би одоо бясалгал гэж юу гэдэг тайлбарлах гээл яваад байна. Бясалгал гэдэг маань мөн олон хүмүүсийн боддог шиг баахан бясалгаж босч ирээл далтыг хардаг болчдог. Нисээд явчдаг ийм зүйл биш. Яг үнийг хэлэхэд өнөөдөр бид нар нэг хов хүнийхээ хувьд бол нисээд байх шаардлага алга. Боингоор нисчих болно. 700 км цагийн хурдтай хоол итэнгээ. Үннийг хуурч худгийн оролд үлдээгээд хувцсыг нь булан өмссөн худалгүй туйлын үнийн талаар буюу ичидийн тухайд ийм зүйлийг намладаг бол энгийн ард иргэд ичидийн талаар өөр ойлголттой байдаг байна. Тухайлбал энэ мэт. Хичээ нэгэн цаг хүн ямар нэгэн тохиолдолд оюун ухаан өөрийнхөө хүч чадлыг найдаж тэгэхээс бид нэг байшинд, машинд, компьютер хийж бид нар найдахгүй. Гэхдээ найдахгүй юм аа бид нар бүтээгээд яах юм бэ? Эндээс үзэхэд хоосон чанар буюу туйлын үнний тухай ойлголт улбар шарыг намруулсан номлогч багшид илүү байна уу? Аль эсвэл энгийн уурхаачнд илүү байна уу? Аль нь туйлын үнний тухай илүү сайн ойлголттой байна вэ? Боинг онгоцонд найдах техникийн хөгжлийг цаашдаач мөн бүтээсээр байх уу? Аль эсвэл өөрийн ич чадалтай найдах оюуны шинэ хөгжлийг бүтээх үү? Ертөнцийн зөвлөх тогтлын хамаг одоо нууцыг шинэ тухайнчаар тайлдаг физикчд маань математикчд маань хамгийн түрүүнд яагаад энэ салбар руу ороод ирв? Тийм ээ. Тэд маань цөмийн физикчд болол дараагаар нь эргэл одоо хоосон чанар руу ороод ирэх жишээтэй. Тэгэд энэ танин мэдхүү маань өөрөө энэ тойрог маань юу үзүүлж байгааг тэр зэрэг угаасаа бид бодиттой юм бодит бус гэдэг одоо энэ хоёр юмас орчлон бүтдэг юм байна гэдгийг л өнөөдөр хүлэн зөвшөөрөх сарахгүй юм л байдалд битүү шүү дээ. Физикийн шинжлэх ухаан хоосон чанарыг шинжлэх болсон энэ цаг үед янгуух үннийгч мөн ярих хэрэгтэй болов.
Тэр ч мөн худгийн хороолт хаягдаж тэр тэд мартагдсан. Яаж гэхээр хамгийн аврах архыг заадаг бурхны номыг мөнгө олох буруу номлол болгон худал дэлгэрүүлж агуу Монголын эрен үерснийг батлах ёстой үннийг худал башир аргаар худагт оршуулсан. Ингэж янгуу хүнэн үнэмлэхийн үнний хамт худгийн хороолт хаягдан сураг алдарахад худал хуурмаг газар дэлхийг бүрхэн дэлгэрч зон олон зовлонгийн тойлд хүрв. Худгийн хороолт хаягдан энэ цагийн монголчуудын сэтг хүйгээс арчигдахад хүрээд буй тэр нэгэн үнэнтэй одоо та бүхнийг танилцуулъя. Монголын үгд эдсийн шаштарт бичснээр дэлхий эмээлэ гидсэндээ аваад ирэхийн цагт те хүн хүнээ барьж идэхийн цагт мал малчин монгол ухаан дэлхийг аварч үлдэх буюу энэ дэлхийн газар нутаг дээр тэнгэрийн ус тодорно гэсэн байдаг. 2013 онд. Тэгэхээр ойлхон байна шүү дээ. Би хин бэ? Та хин бэ? Бидний мөн чанар юу вэ? Мөн чанарыг юу тэтгдэг юм бэ? Яагад хэдэг асуултаас үргэлж зүгтдэг шинжлэх ухаанч тусвалж чадахгүй. Энэ бүгдийг таньж мэдэх цорын ганц гарц бол нүүдэлч монголчуудын танин мэдхийн туулах арга гэдгийг би ухаарлаа. Би туулахар шийдлээ. Нострадамус их ч одоо мэдхгүй хүмүүс байхгүй хэвчлээ. Тэр үнэндээ нэг шүлгэндээ нэг тийм дөрөв мөр гэдэг юм лээ. Төв Азийн нутагт тэнгэрээс төмөн төмөр морин цэрэг бууж ирж одоо дэлхийг одоо хөгжүүлнэ, жаргуулна гэсэн утгатай нэг тийм сайхан үг гэдэг юм л. Тэр нь ч таарад байгаа ч юм уу ааш нэг тийм. Эрен өртүүлэн бодлого төлөвлөж, дэлхийн ингээр бодож сэтгэх монголчуудын энэл холч ухаан туйлын үннийг оных арга болдог бөгөөд үүнийг янгуу хүнэн хэмээдэг. Энэ бол 1-дүгээрт онгон байгаль чүтэн аж төрөх нүүдэлчин ах вэ. 2-дүгээрт би хамгийн аварн хэмээн томиг зорих агуу үзэл. Эдгээр нь хоосон чанарыг оных арга болдог бөгөөд энэл үнний замаар монголчууд 700 жилийн туршид хууштай замнан 20-дүгээр зууныг хүргэсэн. 21-дүгээр зуун гарсаар 800 жилийн дараа Чингисийн Монгол дэлхийг аварн хэмээх эртний томог байдгийг юм гэсээр дэлхийн цараатай сэтгэн бодох улс төрийн шинэ хүчин Монголд үүсэн гарч ирсэн. Тийм боловч мөрөөдлийн баг дэлхийг аварн хэмээх хошигнол хорт явуулгад дарагдан тэр үзэл санаа чимээ алдарсан. Худал хуурмаг зөвдөж туйлдсан олны тус энэ тулд бод сэтгэлийг үүсгэн хөдөлсөн энэ цагийн баатруудыг тодруулан зарлах оролдлого хийсэн ч тусыгэс олов. Хүн туйлдан тултал төрдөө гомдсон цагт л хүний амьдралыг үзэх философи өөрчлөгддөг байна. Тэгвэл Монголын ард түмэн өнөөдөр туйлдан тултал төрдөө гомдоод байна. Тэгэхээр ард түмэн амьдралын философийн өөрчлөлт цаг нь иржээ гэсэн үг үү? Тэгвэл тэр өөрчлөлт ямар өөрчлөлт байх вэ? Чухам энэ л өөрчлөлтийн талаар би ярих гэж байгаа учраас туйлын болгоомжтой хандах хэрэг болсон юм. Туйлдан тултал гомдож байж өөрчлөгддөг зүйлийг хийхин тулд гомдлын дээд цэгийг тааруулна гэдэг нь 1-дүгээрт хэцүү, 2-дүгээрт бас аюултай. Тийм учраас болгоомжтой бас дахин болгоомжлох хэрэгтэй болсон юм. Энэ болгоомжлолын үүднээс судалгааны ажилдаа голлон анхаарч 20 жил шуурга ажилласан. Мөн энэ хугацаанд гол зангилаа үцгийг яаж хамгийн хялбар ойлгомжтойгоор гаргах вэ гэдэгт олон бодлого бодож мөн олон зорилго хийсэн. Эцэст нь Аратны хаан Арслан киноны улс төрийн хуйлбар Монгол Симба буюу оюун ухааны хаанчлал нэртэй кино бүтээгдсэн юм. Энэ кино маань нийт 17 дүртэй дөрөв тус бүрэн диен даасан өөр өөрийн үүрэгтэй. Энд ямар ч хямс жолооллогоор сүүлийн зүг хурдлж яваа дэлхийг аврах аврагчдын армийн талаар өгүүлэгдэнэ. Аврагчдыг зарлагч нь агуу ихсэнч Нострадамус бол арми командлагч нь буюу дахин заягдсан Чингис ханаар Женко хэмээх улсын хурлын гишүүн Батулг гишүүн тодорсон байна. Тэгвэл түүний командаар ухаалаг өдөг түн түмэр морин зэрэг нэр дард түмний төлөөлсөн нэр бүхий 10 хүн тодорсон байгаа бол дайснаа дарж дархан цулаа мандуулах тэдний атаат дайснаар төр шашны дэр хүн нэр бүхий 5 хүн тодорсон байгаа. Үйл явдлын өрнөлийг Монгол Симба буюу оюун ухааны хаанчлал киноноос бүлээн авч үзэх боломжтой.